Санаачлан зохион байгуулагч Ардчлалын залуучуудын холбооны анхны ерөнхийлөгч Гавагийн Батхүү. Өвөрхангай аймгийн ардчлалын намын дарга Ламзавийн Инхват. Өвөрхангай аймгийн ардчлалын залуучуудын холбооны тэргүүн Бүрэн Сүрэнгийн Мөнхват. Жинхэнэ хэрэгчлөө нээлттэй уулзалт. 2018 онд дэлхийн шилдэг их сургуулиудын төгссөн ирж буй залуус Өвөрхангай аймгт. Уулзалтанд мөнх чаргалын чимэд дорч Ой нагийн ган учир бүх чулууны инхвалт Соднум доржийн сансэр Баасан давагийн дүлгөөн Оюуны эрдэн өрнөх Эрийн галуу нисэн үлүрх газраас Эрдэм өртлөн өрсөн залуу сэхэднүүдийн нээлттэй уулзалтанд та бүхнийг урж байна. Жинхэнэ эрчлөө нээлттэй уулзалт 11-р сарын 12-нд 14 цагаас Өвөрхангай аймгийн Хөгжим драмын театрт. Утас 96 91 11 1 99 2 32 55